Сайн байцгаана, хүүхдүүдээ. За, манай өнөөдрийн шидэт харан дагуулга эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Цогт Эрдэнэс. Цогт Эрдэнэс. Хэд настай вэ? 5. Хэддүгээр цэцэрлэгийн? 69 69 дугаар цэцэрлэгийн Цогт Эрдэнэс орж иржээ. 5 настай. Бэлтгэл ангийн, тийм ээ? Дараагийн сургуульд орсон. За, дараагийн хүүхэд нэр нь хэн билээ? Сэрчмаа. Сэрчмаа. Дараагийн хүүхэд нэр нь Аз2. Аз2. Дараагийн хүүхэд Зэндоч. Тэнд очир. Дараагийн хүүхэд Есү. Атамбаяр. Отгон Баяр. Та нарыг их гоё зурдаг гээд багш нь тэгж байсан шүү дээ. За, одоо хэдүүлээ шүү дээ. Дугуй дүрс ашиглаад зовон дугуйч биш болно. Хөөхөн амтан зуръя. Тэгээ тэрнийхээ тухай шүлэг дуу дуулаа явчих. Ингээд нэг ийм дугуй дүрс зураад энүүх энд нэг жоохон завьд ичээр. Дугуй дүрсээ бөглөлгүй. Тэгээ тэр зайн дээрээ ийм дүрсгч. За, энэ дотроо хоёр том нүд хийх юм. Оо, ийм том нүд. Нэг нүд нь гараад ирсэн, нөгөө нүд нь гараад ирсэн. Оо. Багшгаа дагаад дураагаад яваад байгаа. За, нүдэн дотор нь ийм 100 дугуй юу? Ингээ гаргаж байгаа. Алаг том нүдтэй байх гэдэг, тийм ээ. За, одоо хар нүдэндээ ийм цагаан үдээгээд энд нь жижигхэн 100 дугуй зурж байгаа. Та нар бие биерүүгээ харахаар нүдэн дээр ч нэг ийм цагаан гэрэл байна уу? Тэр нь байхгүй. Аз баярынх тэр улам тод харагдаад энэ тэр. Нааш арда тэр гэрэл байна. За, тэр гэрэл чинь. За, бид нар зурах гэж байгаа амьтныхаа нүдийг ингээ гаргачлаа, тийм ээ. Одоо энийг ингээ хараар бодож байна. Тэр нэг гэрлийн үддэх нь биш үү? Та нар нэг том нүд хараад байна уу? Энэ харахгүй байна уу? Харж байна. Харж байна уу? Бүлтийгээд нэг том нүд хараад байна, тий. За, ингээд нэг том нүдтэй болоо явчихлаа. Болжмор зураад байна шүү дээ, хөөрхөн, тийм ээ. За, ингээд. За, ингээд яг хуу нүдийг ингээд улам гоё болгоёг үл ингээд соримоос хийж болно. Энэ дээр нь ийм хөөрхөн ийм зураас хийж болно, тэр. Нөгөө өднийх нэг хэсэг нь ингээд явах нь шүү дээ. Одоо ганцхан нэг зүйлийг хийвэл их хөөрхөн болно. Энэ хушуу. Болжимрын хушуу чи ийм шөвг гурвалж хэлбэртэй ийм хөшөг хөшөө. Ийм. Ийм хөшөг гэж. За, ингээд өнгө ялгаад будахад яг уу. Оо, хөмсөг хийчихвэл бас хөөрхөн болчихно. Тийм ээ. Аа, тэгээд энэ доор нь бөөцийг божмор чинь бөөрөнхий юм харагдаж идэг шүү дээ. Хөлийн хийчих. Ийм. Тэгээ энэ божморч яг уу модны мөчөр дээр сууж иж болно шүү дээ. Ийм модны. Оо, тэгээ навчи хийж яг уу. Навчийг ингэж хийчдэг. Модон дээр сууж байгаа. Хөөрхөн болжмор биш шүү дээ. Будангаа яг уу. Дуугаан дуулаад шүлгээ уншаад тэгээ явчих шүү дээ. За, божимрын будахтаа биш үү? Ингэж будаарай. Хөмсгний дээд нүдийг нь тойруулаад нэг ийм цагаан үдтэйгээл ингэж оруулж ирэл, тэгээд энийг ингээд нөгөө биер хэсэг биш үү? Тэр хэсгээр нь ингээд бодчих. Божмор чинь бор божмор гэж хэлдэг, тийм ээ. Бороор бодчих нь шүү дээ. За, манай 5 настууд бол дүрсийг ашиглаад ингээд амтан хөөрхөн божмор зураад ингээд хэлж шүү дээ. Энийг идэх маягт ингээд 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 хэлж шүү дээ. За, энэ божморын дээр энэ нүдийн их хөөрхөн хийвэл. Тод хийвэл ерөөсө болжмор гэдэг нь ингээд тодроод ирчих. Энүүгээрээ давхар дахиад нэг ийм зураас өгөөд энийг зурангаа хэдүүлээ шүлгээ уншаа, дууга дуулаа явцдаг, тийм ээ. Ингээд цогт эднээс шүлгээ уншнаа. Болжмор шүлгээ уншиж. Болжмор, болжмор. Хөөхөндөө боб талбай та. Одоо би саарал хэрэгтэй юм надаа. Одоо бид нар зурж байгаа энэ шууганыхаа тухай шүлгийг цогт эднээс хэдүүлээ уншчих, тийм ээ. Болжмор, болжмор хөөхөндөө боб талхан дуртай та. Өвөл Өвөл даардаг та. Өвсөн доогуур шургадаг та. Жив жив дугардаг та. Жижигхэн хөөрхөн болжмор та. За. Цогт эднэстэй баярлалаа. Сэрчмаа юу тэрс? Дуутай юу шүлэгтэй? Нөгөө навчин дээр яагаад ингэж болчих? А, тэр гээд болчих. Навчин дээр яагаад гэдэг болчих. Дуулаа чи. Одоо эхлэх гэж байна уу? Чанга. Тэсэндээ яа пат содсоллэтэгэ намар яагаад давадаг юм. Жоо зэв шүү дээ. Яасан? Багшийн Дууга мартсан уу юу? За, сэрчмаа бодож байгаарай. Тэгээ өөр хүүхэдтэй хослоод дуучаарай заа юу. Аз баяр юу тэрсэн? Дуу юу шүлгүү? Дуу дуулах юм уу, шүлэг унших юм уу? Дуучин. А, дууч. Аз баяр гоё дуулнаа. За, эхэл. Аз баяраа. Багшаа. Одоо дадлын ямар өнгөөр зурх юм? А, байж байгаарай. Багш. Гэж болно шүү. Багш. Шар өнгөөр бодох уу? Шар өнгөөр бас бодож болно шүү. За, аз баяр дууга бодож байгаарай. Цэнд очир. Дуу дуулна. Алтан мантла амтан бүхэн дулаа хөөхөн бацэцэцэ хөхөөсөө гүгү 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 хөхөөсөө гүгү үнэ тугал момо үнэ цацгацагцаг хэн мамамэ хатас нах хав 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 хатас нах хав хав намын мэлхи ваг ваг намхан сака ах ах зүудэл өдөртөө нэмсэт зүудэлээ уста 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 зүлхээ би уста намын мэлхи ваг ваг намхан сака ах ах өдөртөө нэмсэт зүлхээ би уста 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 зүлхээ би ла. Та гоё тоо. Нөгөө амьтад яа дуурдаг гэдэг юугаар нь дууж байна. Нам химэлхи ва ва гэж штэ. Багшаа улбар байхгүй. Юу нэ? Улбар шар байгаа. Улбар шар надаас авах А, тийм. Айцаас авч. Энд чи хоёр байгаа шүү. Доош арчиж. Энд явж гин үү? Энд дэш. Доош арах шүү. Энэ хараад. Тэгэхээр гоё болно. За, одоо Исүгээс Ариун хуяар өхөндөө гөлж байсан да. Нөө нөө өнөө өглөө алах багчин өөрчлөлтөд хайж хаа. Өдөн цагаан хөө Өрсөн бадаач хөө өчний дадах хийсэн. За. За, баярлалаа Исү. Отгон баяр юутай ирсэн? Отгон баяраа? А болж байгаа шүү. Болж байгаа шүү. Яхаагүй бор шүү надад ч. Отгон баяр шүлэгтэй юу те? А? Отгон баяраа. Лэсэ. Туу тусах шүлгэн шүү. За яха зургаа сайхан зурчих. Отгон баяр том болоод ямар мэргэлтэй болох юм? Чи өндөр залуу болно шүү дээ нөгөө том болоод. Тэгээ ямар мэрэгэл? Сансрын нисгэж. Сансрын нисгэж отгон баяр болно шүү. За дараагийн хүүхдээ нэг Иесүү ямар мэргэлтэй болох юм? Зураач. Зураач, сансрын нисгэж хоёр гараад ирсэн шүү. Цэнд очир ямар мэргэлтэй болох? Цадаа. Оо цагдаа аз хоёр гал хамаандын хүн болно. Сэрчимаа ямар мэргэлтэй болох? Том болоод Юу зэрэг? Сэрчээ. а? Сэрчээ. Хүнсгэлж гин үү? Оо. Цогт эрдэнэс ямар мэргэлтэй? Том болоод мэрэгэл. Аа цагдаа гараад ирсэн. За. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амьтан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа, бид бүгд Бүтээл төрх агшин. Манай хүүхдүүд чинь зурсан зургаа үзүүлэх гээд ингээ яарад. Авьяаслаг зураач Эрдэнэсийнхэн, цогт Эрдэнэсийнхэн бүтээлийг үзнэ. За цогт Эрдэнэ эзэн ингээд зурчхууд хөөрхөн жижигхэн божимор дугуй дүрсээ ашиглаж зурцсан. Гэхдээ тэр модны мөчөр тэгээд хөөрхөн ингээд навчтай ийм сайхан бүтээл. Одоо 5 наснууд бол шүү дээ. Дүрсээ ашиглаад амьтан зурж эхэллээ. Энэ их сайхан зураг зурсан цогт Эрдэнэстэй амьд төс. Дараагийн авьяаслаг зураач Сэрчмаа. За Сэрчмаа гоё. Зургаа ингээ хараад. Аа. За. О хавцтай мөрч үү. Тэр ингээ харуулж. Тэр камер руу харуулад. Сая нөгөө цогт Эрдэнэс харуулсан шүү дээ. Яг тэрэн шиг. Багш шиг ингээ бэрч. Оо бариад өгч. Эй. За янзын давангарч шүү дээ. Сайхан болжмор. Тэр мөчөр наавч тэгээ ингээ өөр өөрийнхөө ингээд хөөрхөн гаргачдаг. Ийм гоё дүрслэлийг чөлөөтэй гаргадаг бол 5 нас юм шүү. Ийм мундаг зураг. Ийм зургуудыг манай эцэгчүүд багш нар сайхан хүлээж авч байгаараа. Ягаад гэвэл маш их хөдөлмөр гаргаад маш гоё уран чөлөөтэй ийм ажиллагаа юм байгаа шүү. Сэрчмаатан улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Аз Баяр. За Аз Баярын зургийг үзнэ. Аз Баярын бас хөгжилтэй. Хичээлээтэй. 5 наснууд. Аз Баяр зураг нь болсон юм уу? За нэг ийм хөгжилтэй божмор болсон доо харахгүй шин сууж байгаа божмор гэж ийм хөөрхөн дүрсэлдээ гаргаж ирсэн. Тэгээд яхахгүй л мод нь гараад ирсэн. Ийм гоё чөлөөтэй техниктэй сайхан зураг зурсан Аз Баярта улмын хамжилт хүсье. Яг л божмор л харагдаад байгаа юм зү. Тэр энэ хоёр за болно. За амжилт хүсье баярлалаа. Одоо өшөө сайн зураад бай. Тэр нь штэ. Улам сайжраад. За дараагийн авьяаслаг зураач Цэнд очрынхан зургийг үзнэ. Оо хавцтай нь үзүүлч. Ерөөс ингээ хавцтай нь ингээд очих. Ай. За тэр. Яа харахгүй жимэр тэр модных нь хэлбэр энэ төр маш өөрийнхөө гоё дүрсэлдэг. Ийм чөлөөт хэлбэрийн сэтгэлгээний ийм сайхан зураг зурдаг хүүхдүүд байгаа шүү. Манай 5 наснууд. Сургуульд ороод улам мундаг зурна тийм ээ. Суралцсан тийм ээ. Цэнд очиртоо амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Иесүү. За тэр Иесүүгийн ягаан болжмор болтой байсан. Тодорхой яхан дээш өргөч. За манай 5 наснууд яхан чөлөөтэй дөх. Нүднийх нь өнгө тэр үс өд мод бүгд гоё болсон. Сайхан зураг зурсан Иесүүдээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Отгон Баяр. За гоё. Отгон Баяр бол өстө өнгө алгалуулж ирээд хөгжилтэй сайхан хөөрхөн дизайнтай ийм хөөрхөн амтныг сайхан бүтээсэн шүү. Модны мөчөр энэ төр бол их гоё чөлөөтэй. Энэ 5 наснуудын хэмжээнд бол маш сайхан зураг бүтээлээ та нар. Тэгээ багш нь шүү дээ. Та нарыг урамшуулад сайхан бэлгээ. Гардуулнаа. За, хэдүүлээ бидний үзэх үү? Юу вэ? А? Үзье. За, бэлгэн дотор нь шүү дээ. Энэ гэр бүлийн хөөрхөн тоглоом. Аав ээж ах эгчтэйгээ ингээд энэ зааврын дагуу ингээд тоглоно. Мөн хүүхдүүддээ уншиж өгөөрэй гэж ийм хөөрхөн би Монгол хүүхэд гээд ийм номтой. Энэ тэгээ солонго чихрийн хамт ингээд энэ бэлгийг ингээд хийцэн заяа. Чихрийн хүүхэд ингээд номоо уншаад, тийм ээ. Энэ зөөлөн чихэр байгаа. Мармелад гэдэг. За, ингээд энэ бэлгээ хүүхдүүдээ, сайхан зурсан хүүхдүүдтэй гардуулнаа. Отгон баярт амжилт хүсье. Баярлаа. За, эсвэл амжилт хүсье. Баярлаа. Цэнд очиртоо амжилт хүсье. Баярлаа. Сургуульд ороод мундаг сун, тийм ээ. Сайн сунаа. За, дараа нь харц баяртаа амжилт хүсье. Баярлаа. Шинэ жил болно, бас дахиад бэлэг авна, тийм ээ. Сэрчмад амжилт хүсье. Гоё зорсон шүү. Цогт эрдэнэст амжилт хүсье. Баярлаа. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай.